За хай. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Minecraft episode 2-оо тоглоно. За тэгээ мэдээж өнөөдрийн бичлэгийн гол зорилго бол хэдүүлээ өмнөх эпизод дээрээ өмнөх эпизодын төгсгөл дээрээ хэлсэнчлэн нөгөө нэг Iron олох гэж үзэх байгаа. Тийм, Iron төмөр. Тийм. За тэгээ хэдүүлээ тэгээд бичлэгт орцгооё. За тэгээд ер нь бол би ингээ хараадсан чинь айгүй дажгүй газар төрсөн юм байл л дээ. Гэхдээ жоохон мод олдохгүй нь л жоохон муухай. Хэдүүлээ зорилгоо шууд биелүүлэхдээ тэнцээ нэг iron байна. За бид нар шороо байна шүү. Гэхдээ энэ шороо тавих ингээд дуугарах нь аймар гоё байдаг тийм. Шороо тавихаар бүр үнэн гоё дуугардаг. ASMR. Iron. Тэгээд ер нь хэдүүлээ дараа нь тэгээд тий өмнө бас хэдүүлээ Among Us-ын бичлэг хийсэн. Тэгээд энэ Minecraft-аа бас үргэлжлүүлж байгаа. Таас өөр нэг гоё. Йоо, хэн бэ? Өнөө намайг хэн буудсан? Юм банд. Мэ. Болдгоо түмээр оролцсон юм да. Йоо, яг үхлээ. Ямар овоо баачка вэ? Яг намайг алхаж шít. Тэр ч яг тэгээд яриагаа би юу ярьж илаа? Аа тийм. Тэгээ өөр тоглоом тоглохоор бол тэгээд дараа тэгж хэдүүлээ World Box гэд нөө нэг бурхан ингээд дэлхийг ингээд яадаг бурхан бол ёо оо no, намайг би үхчихлээ. Энэ мөн биш үү тий? Миний үхдэг агуу. Азаар би keep inventory болгосон байна. Keep inventory-н үхэхээр item алддаггүй. Тэгээд угаасаа над шиг сул хүмүүс бол keep inventory асааж байгаа тоглохгүй бол над шиг сул хүмүүст бол Minecraft тоглоно гэдэг арга худ штэ. Тэгээ ер нь оо no энд. Тэгээ ер нь бол keep inventory-гаа асаацсан. Тэгээд уучлаарай. Өтөр дээр нэг iron минь ячаад iron ямар сонин газар сонин газруудад ингээд яах юм а тийм төрхийн тийм яа яаж үсэрнэ. Яах ах ингээ болгоод үсэрчлээ. Үхэр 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 үхэр. За ер нь би интротой болъё гэж бодож байгаа. Тэгээ интро хийх гэхээр бас залхуу хүрээд байна. Тэгээ ер нь дараагийн ер нь тэгжээд нэг удахгүй би ер нь интротой болно. Тийм. Би ер нь Minecraft-ыг анх нэг 5 6 тайдаа мэдчихсэн хаа. Тэгэл ер нь дуртай болчихсон. Тэгээ манай найзууд ер нь айгүй их ер нь тоглодог л доо. Тэр нь тэгээд анх би Minecraft-ыг ер нь нэг зүгээр ингээд блок өөрч тавьдаг тиймэрхүү ийм survival тоглоом биш гэдгийг би ер нь мэдэхгүй, зүгээр ингээд байшин барьдаг тийм нэг дизайн нэг тийм бараг барилгачин тоглоом гэж боддог гэсэн. Үгүй байлээ. Би найзуудаасаа л нөө ер нь тэгээ нэгдүгээр ангид ороод сургуульдаа ороод тэгээд найзуудаасаа л ер нь нөө нэг Minecraft-ыг чинь бас нэмээд 100 муух хийгээд тэгэж нөө нэг crafting table хийдэг, ингэдэг тэгдэг гэж мэдсэн. Тэрнээс хойш ер нь Minecraft-ыг одоо ингээд тоглож эхэлж байгаа. Йоо. Би ер нь яа энэ сүхийг хэрэг болохгүй гэсэн чинь аймар хэрэг болж идэг нас. Надад гэхдээ Stone Axe байгаа шүү дээ. Тэгээ хэдүүл энэ газраасаа нүүх үү яах вэ? Дараагийн эпизод дээр нүүд юм. Нүүвэл ёо. Нүүвэл надад л аваарай. Дээр ч биш тэгээд муу ч санагдаж байна. Ер нь нүүчвэл бас жоохон аюултай байх л даа. За шөнө болж хэдүүлээ сарыг ширтэцгээе. Хангалттай эм орлоо. Аа, тийм ээ. Оо! Нээрээ би хаа энд ёо, би төөрчлөө гэж байлаа шүү. Би энэ зүгээр энэ газар төрсөн газар, пүү, юу вэ? Гурван village зомби тэгсэн, энд нэг зомби, тэнд нэг creeper ч арай. Араас бас нэг баг зодоод байна. Йой. Гарах шүү, бандуудаа. Бандуудаа. No! Йоо, бүр пойлд болчдөг нас. Йоо. Ийм л байсан юм даа. Энэ зомби мо энэ хараа алчаад ингээ бүр ингээ парти хийгээд байхгүй гараад. Яа, та нар яа ийм байгаа юм даа. Йой. За болио ага. Болиг дагууч штэ. Би таны барахгүй байгаасаа. Сургууд. Чи яах гэдэг вэ? Нэг хэсэг нийлэх юм уу? Мэ мэ. Чи ми бол одоо мэ шүү. Мэ. Та нар шиг нуутай ах нь насаараа зодолдож өслөө. What? Үгүй нү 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 агаан дөө яах гэдэг юм? Яах гэдэг юм? Йоо my god. Йоо. Шөнө болохоор бүр үнэн гайтай байдаг л даа Minecraft-ийн нэг тэнэг юм. Би бүр ингээд бүр ёо. Хай. Ёо. Болдоо. Энэ зүгээр энэ миний Sword энэ тэрийг бас харч л та. Зүгээр миний Sword бол зүгээр бүр нялга. Бүр ингээ бүр байхгүй болсон байхгүй бүр юу. Чи яах гээд байгаа юм бэ? Нөө. Нөө нэг spider нүгсэн ачуу ачуу. Өөрөө бага зэрэг damage авсан. Тэгэхдээ яг би бүх creeper-ийн хажууд очиж дэлгэн. Дэлбэрдэггүй шүү. Амаа ёо. Йоо, би зүгээр энэ ёстой зүгээр нөө. Эртхэн унтах юм. Йоо. Эргэн тойрон мангасаа очоод унтаж чадахгүй. Танд яах гээд байгаа. Оо, no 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 no. Энэ зүгээр Enderman шороо өдр туугаад бүр даад. Наа one shot лчлаа төхөө. Йоо, зүгээр нэгийн эсрэг 1000 үзээд байдаг нас бараг. Бараг шүү тэгтээ. Бараг л 1000 үзээд байдаг нас. Болооч яах гээд байгаа юм бэ? Болчих л доо. Ер нь яагаад та нар над руу зайраад байгаа юм? Би ер нь та нарт ямар гай хийсэн юм? Йоо. Яа, ёстой үхтлээ байлдлаа. Дэлхийн 3 дугаар дайн боллоо бараг. Бараг 4 дугаар дайн л та. Шулан байдаг нас. Йоо. Sheep. Bye. Тэ ер нь бол би ингэсэж байгаа жоохон mining талаа. Mine тийм уурхай. Ер нь бол уурхай талаа. Энэ харалтаа зүгээр энэ минь ингээд бүр нүх болоод жигхэд дэлхийн 3 дугаар дайн болцсон байдаг. Нас энэ цөмийн зэвсэг мэвсэг юм ааш. Цөмийн зэвсгээр бөмбөгдөд зөмдөг ёо бөмбөгдөөд. Бүр аймар. Би зүгээр бүр нэгийн эсрэг хэд хийж вэ? Гэтэл барахгүй л дээ. Энэ уул муулыг харалтаа жиг дайн хийсэн царайтай байгаа зү. What? Илжиг. Уу, илжиг. Одоо ингээ би Монгол цэрэг гэж. Сайдал тавиал ингээл яа. Та хоёрыг бүгд хоёуланг сургана ч. Сурцсан уу? Зүрх гараач. Алив залуу минь зүрх гараач. Надад дасаач. Хүү энэ яач уу? Сурцсан байдаг нас. Алив залуу минь. Your turn. Оо е зүрх. Ингээд зүрх гарангуут нь ингээд надад сайн болдог ч. Ах sword жижиг. Одоо ёстой бүр уурхай руу цөлөгдөнө. Гяс төлүүдээ хийж авахгүй бол агуу дотроос эвгүй штэ. Хэдүүл ингээд зүгээр нэг ганц төмөр авахуулчихгүй бүр үхтэл нь буудаа эст. Энэ ясыг хадгалнаа. Банхартай болно. Уи. Мэ. За одоо тэр харалтаа дээр нь бүр мянган нүүрс гівтэж шít. Е агуу. Манай илжиг энэ хоёр зүгээр амьдарч идэг нас. Мм. Ийш явах наач гэж. Тэр нь бол хэдлээ. Уг нь бүр ингээд бүр төмөр олохыг ингээд зорилго болгосон чи зүгээр хамгийн бичлэгний бараг эхний хэсэг шахуугаар манай төмөр маань шууд олдчихлоо. Тэр яхаа би яг турж өгсөн. Уучлаарай. Уртаагаа би. Нөө өөрөө цогсноо. Тэр нэг дээр оо тэнд нэг хоёр төмөр iron. Тэнд нэг Bye. Энэ агуу дотор нь аягүй их зомби байгаа юм шиг байна. Зомби ч гэлтгүй скелетон энэ тэр гээ баахан мангаснууд. Альва би чам дээр очиж байна. Залуу минь. Iron. Яа, тэнд байгаа нүүрснүүдийг л авчмаар юм. Тэгвэл би бүр яг лаах гээд юм. Баяжаад алах юм байна ч. Одоо эндээс л унаж болдгоо юм штэ. Эндээс унвал одоо бүр аргаа ядаад одоо мод тавина. Уг нь хэрэгтэй л дээ надаа. Гэхдээ яах. Бэж энэ эдэр яг унах шинжтэй. Би бүр мэдээд байна. Шууд cobblestone тий. Энэ харалтаа миний зүгээр бүтээсэн юмыг энэ ч бар ингээ амьдарчхаар байгаа байхгүй. Ер нь энэ ч нэрээ гэрээ барьд юм уу? Энэ ч өстой хөөрхөн газар шүү. За гоо. Ма энэ зүгээр нөгөө нэг зэс нэмэгдсэн шүү дээ. 1.17 дээр. Тэрнээс хойш тэгэл би жоохон яасан гэхүү дээ. Minecraft жоохон хачин болж эхэлсэн. Warden Zarden гээд нэг мангас байдаг шүү дээ. Нөгөө нэг дүлийн mob агуу дотор байдаг. Тэр гарууд гарч ирээд тэгээд жоохон Minecraft хэсэгтээ тоглох. Йой! Йой! Яг унах чи. Йоо, нөө бремэр болж байна. За, тэгээд энэ удаагийн бичлэгийг үзсэн та нартаа маш их баярлалаа. Тэгээд лайк болон subscribe товчоо дараад хажууд нь байгаа хонхон дээр дараарай. Тэгээд ер нь тэгвэл би бүр аймар баярлана шүү манайхаан, нээрээ шүү. Би худлаа яриагүй. Тэгээд ер нь subscribe-аа дарвал ёо subscribe-аа дарвал би бүр аймар баярлана. Тэгээд дээрэс нь хажууд нь байгаа хонхон руу дарвал би бүр аймар баяр. <laughs> Аймар бүтлгүүнээс. Тэр нь лайк sub аа дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр хэдүүлээ уулзацгаая. За, тэгээд дараагийн бичлэгээр хэдүүлээ уулзацгаая. Дараагийн бичлэг <gasps> арт copper copper copper. Йоо, нэг юу зэс хэдүүлээ зэс боллоо. Е зэс. Оо. Яаж авах вэ ингээд? За. Тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Дараагийн бичлэгээр ер нь тэгээд уулзъя. Тийм. Лайк, sub аа заавал дараарай. Хайртай шүү. Bye.